Чадан цагийн маань сайтыг үзэж суралцж байдаг бүх хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд видео контентын 90 үе эхэлсэнтэй холбоотойгоор Premiere буюу дуу дүрс эвлүүлгийн програмыг өнөөдрийн хичээлээрээ заахаар шийдлээ. Тэгээд энэхүү програмын тусламжтайгаар аудио, видео, фото файлуудыг өөрийн хүсснээр бүтээх боломжтой байгаа. Тэгээд юуны өмнө Premiere програм маань таны компьютерт суусан байх шаардлагатай. За, тэгээд Premiere програмаа нээцгээе. Start руу ороод Premiere руу орлоо. За, ингээд Premiere програмаа нээгдэнэ. Тэгээд өнөөдрийн хичээлээрээ би та бүхэндээ болохоор видеог хэрхэн одоо энэ програмаа хэрхэн нээх вэ? Ерөнхийдөө танилцах хичээл байгаа. Тэгээд Premiere-ийг нээхэд ийм цонх гарч ирнэ. Энэ дээр болохоор миний сүүлд нээгдсэн last open буюу сүүлд нээсэн прожектууд маань ингээд нээгдээд гарч ирдэг байгаа. Тэгээд одоо шинээр прожект нээгээд эндээ эхний хэсэг дээр нэр өгье. За, lesson 1 гэдэг ч юм уу те. За, тэгээ энэ browse location гэдэг browse гэдэг хэсэг дээр нь болохоор хаана байрлах вэ гэдгийг нь зааж өгнө гэсэн үг байгаа. За, миний дискний за G диск рүү нь ороод энд хичээл гэсэн энэ хэсэг дээр нь би шинээр ингээд прожектоо нээе. Прожектоо үүсгэе. Тэгээ өөр нэг оролдоод байх юм байдаггүй. Premiere програм дээр sequence project гэсэн хоёр ойлголт байгаа. За, одоо сая бид нар зөвхөн project нээсэн. Project нь нээгдэхэд яг иймэрхүү цонх үүсэх байгаа. Тэгээ sequence гэдэг маань бидний яг ажлын талбар яг ямар форматаар, ямар фон, одоо Word, Excel-ээр ярих юм бол ямар форматаар Excel одоо ямар фонтоор бичиж байгаа вэ гэдэг шиг бид нар энэ форматыг нь энэ sequence нээж иж бид нар нэг шинээр ажлын талбараа үүсгэнэ гэсэн үг ээ. За, тэгэнгүүт бид нар ингээд юм хийх гэсэн боловч ямар ч нөгөө идэвхтэй зүйл байхгүй учраас бид нар шинээр sequence үүсгэх шаардлагатай. За, энэ дээр file, new sequence гээд ийшээ дарангуут энэ дээрээс бид нар яг ямар формат дээр ажиллах вэ гэдэг тэр форматаа сонгох хэрэгтэй байгаа. За, тэгээд шинээр sequence үүсгэхэд ийм цонх гарч ирж байгаа. Энэний өмнө юуны өмнө энд 4K дүрс гэж ямар дүрс вэ, HD дүрс гэж ямар дүрс вэ гэдгийг ерөнхийдөө ойлгох бид нар тэр тухай ойлголттой болох хэрэгтэй. Энэ дээр бидний одоо жишээ нь ямар эх үүсвэрээс дүрс маань орж ирж байгаа вэ гэдгийг бид нар энэ дээр сонгож өгнө. Сүүлийн үед ерөнхийдөө сүүлийн үед Canon ч гэдэг юм уу иймэрхүү камеруудыг их ашиглаж байгаа. Sony, Canon гэдэг камеруудыг ашиглаж байгаа. Энд одоо яг эх үүсвэрүүдийг энд тавиад өгсөн байна. За, жишээ нь XDCAM EX гэдэг энэ камерны иймэрхүү одоо эх үүсвэр нь ийм камер байна гээд ерөнхийдөө ойлгочих болно. За, нэгдүгээр, за, дараагийн ойлголт нь 1080 болон HD болон 4K гэдэг дүрснүүд ямар учиртай вэ гэж ойлголтуудыг өгье. Тэгээ би болохоор дүрсээ Canon-ы камераар авдаг DSLR дижитал эх үүсвэрээс гэдэг энэний сонголтоо сонгоод тэгээд би 30 фреймтэйгээр авчдаг учраас 30 фреймтэйгээр энүүгээрээ нээдэг байгаа. За, тэгээд энэ бол 1920 1080 пиксел буюу HD формат байгаа. 30 фреймтэй HD формат гэж үзэж ойлгож байна. Ерөнхий мэдээллүүд нь бол энд ингээд гараад ирж байна. 4K дүрсний тухай ойлголтыг өгөхөд 4K дүрс за юун дээр байгаа даа? Red гэдэг камер дээр байх хэвээр. За, энэ Red дээр 4K байж байна. За, 4K гэдэг маань за энд HD 4K 720 гэдэг ч юм уу ингээд юунууд нь өгөгдлүүд нь байна. Тэгээ 4K дүрс гэдэг маань одоо түрүүний 1920 1080 гэдэг дүрсийг 3 4 нийлүүлсэнтэй тэнцэх хэмжээний. За, адилхан 29 фреймтэйгээр нь үзье. Хэдэн пиксел байх нь вэ? За, энэ 4096 харьцах нь 2048 48 8 гэхэд тэгэхээр HD дүрсийг бараг 3 4 нийлүүлсэнтэй тэмцэх хэмжээний юм нягтралтай маш сайн дүрс байна гэсэн үг. За, жишээ нэг харуулъя. Жишээ нь энэ 4К дүрс байна. За, өргөтгөл нь арай бага байна, тийм ээ. Яг юунаасаа хамаарчихсан. Гэхдээ 1080 дүрс 1080 дүрс бол энд харагдаж байна. 1080-тай дүрсийг 1 2 3 4 нийлүүлэхээр ийм хэмжээний ийм том файл байгаамаа. Энэ файлыг бид нар маш сайн нягтралтай, маш сайн чанартай зураг одоо HD 4К дүрс маань маш сайн нягтралтай дүрс болно гэсэн үг байгаамаа. За, тэгээд за гэхдээ 4K-гаар прожектоо нээчээд HD дүрс оруулах юм бол маш жижигхэн дүрс орж ирнэ. Тэрийг татах юм бол чанаргүй муухай, бүрзийсэн муухай дүрс гарч ирнэ гэсэн үг. За, тэгэхээр би ерөнхийдөө дижитал эх үүсвэрээс 30 фреймтэйгээр нь сонгоод project sequence нээдэг. Энэ дээр би нэрээ өгье. Нэр өгдөг хэсэг нь энд байж байна. За, окей. За, ингэхээр бидний яг юу хийж яах ажлын одоо бидний видео эдлүүлэх ажлын талбар маань нээгдээд гараад ирж байна. За, ингээд эхний өнөөдрийн хичээлээр бид нар ерөнхийдөө энэ төрлийн ойлголтыг өглөө. Тэгээд дараагийн хичээл дээр энэ талбаруудад хэрхэн ажиллах вэ гэдэг хичээлийг заах болно. Тэгээд яг дараалалаар нь хичээлээ үзээрэй. Түүнээс гадна бидний YouTube хаяг руу нэвтрээд YouTube-ээс манай чадан цэг мн чадан цэг мн channel-аар зочлоорой. Бидний үйл ажиллагааг дэмжиж subscribe дараарай гэж уриалж байна. За, тэгээд эндээс илүү их мэдээллийг, илүү их одоо хичээлүүдийг ингээ харах боломжтой шүү. Ингээд харах боломж бол зөндөө шүү. За, тэгээд дараагийн хичээлээр эргээд уулзцгаая.